За сайн бацхан уу, намайг Индра гэдэг. Тэд нээлттэй орчуулгын төслийн Монголны зохицуулагч. Өнөөдөр та бүхэнд хэрхэн видео орчуулдаг туршлагаас хуваалцах гэсэн. За тэгээ энэ түрүүнд яаж тэд орчуулагч болох вэ гэхээр TED.com руу ороод энэ participate гэдэг дээр дараад participate гэдэг дээр фонсоо очоод translate гэдэг дээр дарна. За эндээс нь яг энэ орчуулгын төсөл нь яг юуны тухай, юу хийдгийг, ямар хүмүүс орчуулдгийг гэх мэтчлэн зөвхөн тийм мэдээлэлүүд байгаа. За тэгээд get started гэдэг дээр дарнаа. За энэ дээр дараад ерөөхдөө яаж ажиллахыг, яаж орчуулах хийдгийг энэ дөрвөн үндсэн үе шатууд байдаг гэх мэтчлэн гэ бас мэдээлэлүүд байна. Энэхүү мэдээллүүдийг уншиж танилцчаад доош нь гүйлгээд apply now гэдэг дээр дарнаа. За энэ дээр дарахаар ингээд шинээр бүртгүүлэх хуудас гарч ирнэ. Би угаасаа одоо бүртгүүлсэн логин хийсэн байгаа учраас шууд ингээд миний amarettic.org гэсэн сайт руу орж байна. За энэ amarettic.org гэдэг нь өөр болохоор яг янз бүрийн видеонд сабтайтл хийдэг вебсайт. Тэгээд TED энэхүү вебсайттай хамтраад ингээд яг зөвхөн TED видеог орчуулдаг хүмүүс одоо юм team баг бүртгүүлсэн байгаамаа. За тэгээ эхлээд энэ amarettic.org сайтыг баг зэрэг танилцуулъя. За энэ дээр гэх юм бол танд хэрэгтэй юм линкүүд байна. Жишээ нь яаж орчуулга хийх вэ? Тэгээ wiki page линк нэнд байна. Гэх мэтчлэн ингээд доошо project гэх төслүүд TED Talk гэх юм бол 1958 TED Talk байдаг юм байна. TEDx Talk гэх юм бол нэг 39,000, TED 600 гаруй хэмжлэн ингээд доош нь гүйлгээд үзэх юм бол яг таны өөрөө ч хэсэг байгаа. За жишээ нэг хүн нэг удаадаа 5 юм видеон дээр л ажиллах боломжтой. Түүнээс ихийг бол авч болохгүй. За тэгээд дээшээ явуулахаар таны бас өөрөө ч хэсэг байгаа. За энэ дээр account гэдэг дээр даръя. За account гэдэг дээр дарахаар өөрөө чинь username гэж гарч ирнэ. За энэ username нь таны энэ дээр байгаа нэрнээс бол өөр. За жишээ нь энийг яаж ашиглах вэ гэхээр нөгөө би рүү мессеж явуулахдаа энэ нэрийг нь бичиж одоо мессеж явуулдаг. Тэгээ янз бүрийн хэрэгтэй тохиолдолд жишээ нь username чи юу вэ гэх юм бол энийг хэлнэ гэсэн үг ээ. Өөртөө бүтэн нэрээ биш. За тэгээд доошоо гүйлгээд үзэхээр энд сануулга notifications гэсэн үг байгаа. За тэгээд танд одоо amarettic.org дээр мессеж ирэх болгонд мэйлээр бас давхар мэйл авах тийм сануулга гэдэг энэ дээр ингээд дарчин бас дээр нь notify by message гэдгийг бас check дарчуулах зүгээрээ яа тэгэхээр надаас ч юм өөр нэгэн орчуулагчаас тантай асуух асуулт эсвэл энэ бүрийн хэлэх мессеж юмуд очихоор ихэнх тохиолдолд орчуулагч нар маань энийгээ чек дараагүй учраас тэр нэг мессежийг нь уншдаггүй. За тэгээд дэш яваад messages гэсэн хэсэг байгаа. За энэ дээр жишээ нь танд ирсэн мессежүүдийг ингээд таарч болно. За тэгээд send дээр даръя. Өөр чи явуулсан мессеж. За энэ дээр чинь миний энэ аккаунтаас шинээр орчуулагч болж байгаа хүн болгонд ингээд ийм querying message очдог. За жишээ нь энэ дээрс ингээ харах юм бол зарим нь ингээд бүтгэрсэн, зарим нь бүтгэрээгүй байгаа. За бүтгэрээгүй ингээ bold хэвээрээ байгаа нь нөгөө хүн чинь мессеж чинь уншаагүй байна гэсэн үг. Хэрвээ ингээ бүтгэрсэн байх юм бол уншсан гэсэн үг юм аа. За тэгээд буцаад өөрийнхөө TED багийн ажил руу оръё. За яаж видео хаанаас хайх вэ гэхээр хэрвээ та ингээд 5-аас доош юм одоо даалгавар task авсан байгаа бол энэ доор нь ингээд ямар видеонд орчуулах боломжтой TED Talk сүүл шинээр нэмэгдсэн TED Talks-ын доор нь гарч ирдэг. Тэрнээс өмнөх тавигдсан talk ч юм уу TEDx talk-ыг хаанаас хайх вэ гэх юм энэ саяны all available tasks дээр дарна. За энэ дээр дарахаар бүх видео нь гарч ирнэ. За эндээс нь хэлээ сонгоод яг монгол хэл
хэл рүү орчуулах эсвэл монгол хэл дээр сонсоод хуулан бичих transcribe хийх гэх мэтчлэн тэднийг эндээс нь сонгож аваад орчуулах юм. Энэ дээр түрүүний хэлсэн дөрвөн үе шатныхын дөрвөн үүрэг бүхий одоо ажиллаар нь гэж хуваах сорт хийж үзэх юм бол энэ дээр нь дараа зөвхөн редакторлох видео хайж байгаа бол review дээр дарна. За тэгээд яг ингээд таны яг хайгаад тэр видео чинь жишээ нь TED.com дээр ч юм уу YouTube дээр байдаг. Гэтэл энэгээр ингээд хайгаад гарч ирэхгүй байх юм бол тэр видеог аль хэдийн нэг хүн авчихсан ажиллаж байна гэсэн юм аа. За тэрийг нь яаж үзэх вэ гэхээр assign to no one гэхээр одоо чинь хинт одоо хинэж ажиллаг байгаа тийм видеог хайна гэсэн үг. Assign to anyone гэх юм бол яг тэр видеон дээр хин ажиллаж байгааг ингээд харж болох нэ. За жишээ нь тэгээд хин нэгний авцсан байгаа энэ ажил дээр бол ажиллаж болохгүй эсвэл нүг жишээ нь approving Translators гэхээр та англи хэлээр зөвхөлөх биш бол мэдээж энэ бид ажиллах боломжгүй гэсэн юм аа. Тэгээд энэ дээрс ингээд хэрэг хин нэг ажиллаж байгаа юм бол assign to гэдэг нэр нь гарч ирнэ. За энэ дэше буцаад videos дээр дарыг. За энэ дээрээс дарах юм бол энэ дээр video filter and sort дээр дараад яг ямар хэл дээр орчуулагдсан байгаа видеонуудыг үзэх юм бол үзье гэвэл TED Talks that has Mongolian гэдэг апдейтгээд монгол дээр орчуулагдсан ба TED Talk-уудыг эндээс харж болно. За тэгээд members гэдэг дээр дарах юм бол яг чинь монголын орчуулагчдыг хайж үзье гэвэл speaking Mongolian тэгээд join most recent гэж яг сүүл чинээр нэмэгдсэн монгол орчуулагч монгол хэлний орчуулагчдыг ингэж үзэж болох нэ. За ингээд нэг сүүл нэмэгдсэн орчуулагч нар юм байна. За ингээд буцаад өөрийнхөө нөгөө ажлын дашборд ажлын хэсэг рүү очие. За эндээс одоо John Green-ийн видеог би саяхан орчуулж эхэлсэн. Эндээс нэг харъя. За ингээд орчуулах ихний түрүүнд хамгийн түрүүнд хийдэг зүйл юу гэхээр эхлээд нэр, description, speaker's title, name гэдгийг орчуулдаг. За нэрийг яах вэ гэхээр галлиглж бичнэ. Галлиглж бичихтэй яг нэг үсгээр нь биш болж игэл дуудлагаар нь галлиглж бичээрэй. За тэгээд down гэдэг дээр дарлаа ингээд яг үндсэн орчуулга руу орно. За түгээмэл гардаг алдаа гэх юм бол нэгдүгээрт өгүүлбэрийг хоёр мөр болгож таслахтаа жишээ нь утгынх нь нэг жир нь таслахгүй зүгээр нэг сүүлийнх нь үгийг шууд доош нь оруулаад одоо нулаад тэмдгийг алгуулдаг ч юм тиймэрхүү тохиолдол их гардаг. Тэгээд эндээс харж байгаад яг чинь ингээд нэг үг бол аль нэг үгтэй илүү утгаараа холбоотой байдаг тийм. Ерөнхий зураг зүйн газар гэдэг бол өөрөө яг нэг оноосон нэр болчих юм. Тэгэхээр энэ гурыг аль болох нэг бүрэндээ байлгах зүгээр. За тэгээд тэгж бодохоор ялцчгүй энд нүгээр он гэсний араар таслах хэрэгтэй болж байна. Гэтэл нөгөө нэг улаан тэмдэг нь арилтгүй. Энэ улаан тэмдэг нь таны нөгөө орчуулганд хэтэрхий урт байна гэсэн. За тэгээд англи монгол хэлний өгүүлбэрийн бүтэц хоорондоо ялгаатай байдаг. Жишээ нь англи хэлэн дээр нь бол хоёр дахь subtitle хоёр мөрөөр яг нөгөө миний эхний бичсэн тэр хэсэг орсон байна. Тэгэхээр би нөгөө дараа бүх юмд орчуулт дуусчаад цагийг нь тааруулахдаа энэ эхний subtitle-ыг арай уртуулгач болно гэсэн үг. За тэгээд өөр нэг алдаа хэм бол нэг subtitle-д чинь нэг өгүүлбэр дуусгаад хоёр дахь нь эхэлсэн байдаг. Тэр нь 3 нэг subtitle-д нэг л өгүүлбэр байх хэрэгтэй. Тэгэхгүйгээр одоо жишээ нь энэ бол зураг зүйд дурлагсны маш алдартай газрын зураг очирно гэд
Тэгснэ дараагийн мөрнөөс нь Catskill уулын энэхүү доод хэсэгт гэж оруулж болохгүй. Отрон гэдэг үг энэ дээр байж болохгүй, доошоо орох ёстой гэсэн үг. За тэгээд өөр нэг анхаарах зүйл юм бол subtitle орчуулах гэдэг нь бичгийн орчуулга биш. Тэгэхээр аль орчуулах хийхдээ ярианы үг хэлийг бас ашиглавал зүгээр юм аа. Яг нөгөө өгчөлж орчуулахгүйгээр илүү ярианы илүү одоо хэрвээ та жишээ нь илтгэл яг энэ хүний илтгэлийг ярьж байсан бол яг юу гэж хэлэх байсан бэ гэж бодож үзэж байгаа орчуулвал их зүгээр байдаг. Жишээ нь actually this will go easier if I just put it up here гэсэн өгүүлбэр. Actually гэдэг бол нөгөө яг үнэндээ бол гэдэг юм тэгж орчуулдаг нь хэрэг өгчлөх юм бол гэхгүй зүгээр базараа үүнийг энэ дээр үзүүлвэл хамаагүй дээр юм шиг байна гэвэл илүү ойрхон сонсогдох юм болов. За тэгээд шинэ газрын нэрийг бол яг тухайн хэлэнд нь бичигдснээр биш, яг өөрөө чи хэлэнд яаж бичигддгийг нь бичвэл зүгээр. Жишээ нь Spain гэдгийг зарим нэг орчуулагчид нөгөө Spain гэж бичсэн байдаг. Тэгэхгүйгээр монгол хэлэнд бид нэр Spain-ыг яаж бичдэг вэ гэхээр Испани гэж бичдэг. Тэгтээ ESP гэдэг Испани гэж бичдэг. За тэгээ өөр бас нэг анхаарах зүйл гэх юм бол англи хэлэнд маш их таслал байдаг. Тэгэнгүүт манай орчуулагч нар яадаг вэ гэхээр нөгөө таслалыг яг байдгаар нь хуулаад монгол хэлээр бичдэг. Гэтэл монгол хэлний төдийлөн тэгж их таслалыг бол ашиглаад байдаггүй. Жишээ нь би энэ дээр бол Agro New York гэдэг мужийн нэрийг бол англи хэлээр таслаад арт нь бичдэг. Би тэгэхээр ойлгомжтой болохын тулд New York мужийн Agro hot байна гэж энэ дээр бичсэн байна. За энийг ч гэдэг бас яг би шүүн засчих болох эсвэл зүгээр Agro зураг зурчдын дунд маш алдартай гэж зүгээр бичиж болно. Тэгэхээр энэ ойлгомжтой. Дээр нь Agro New York мужийн hot гэдэг нь бол ойлгомжтой бичигдсэн байгаа учраас. За тэгээд нөгөө мөрөөр хуваахтаа л нөгөө утгын нэгжээр нь нэгж хоорондоор нь таслахыг хэрмэлзээрээ. Тэгэхгүй нөгөө яг зүгээр хаа хамаагүй газраар тасалж болохгүй. За тэгээд өөр анхааруулах зүйл гэх юм бол ингээд доошо явж байхаар энэ laughter гэдэг дууны илэрхийллийг бас орчуулна. Тэр нь зүгээр хаяад явчих болохгүй. Дууны илэрхийллийг юм дуу хаалтны дотор бичнэ. Нөгөө хүмүүс маань ямар нэгэн слайд үзүүлээд presentation тавьж байгаа бол тэр слайдн дээрх текстийг subtitle дээр бичихтэй юм дөрвөлжин хаалтанд бичнэ. Дөрвөлжин хаалт гэсэн үг. Энэ бүрийн хэмжээсийг одоо өөрийнхөө түгээмэл хэрэгэлдэг хэмжээс рүү хөрвүүлж бичнэ. Жишээ нь англи хэлэнд 2 инч уртын хэмжээс инчийг сантиметр руу хөрвүүлнэ. 2 инч гэдэг нь одоо 5 см болгож бичих юм уу. Ингээд мэдээж зүгээр Google дээрээс хайгаад бичиж болно. Ханш тогтмол байдаггүй учраас тэрийг яг тухайн тэр нэг мөнгөн дүнгээр нь бичвэл зүгээр гэсэн мэлээ. Жишээ нь $25 гэдгийг доллар тэмдэгтийнхээ оронд тавих үгээр нь бичвэл нөгөө нь доллар юм байна гэх юм. Одоо дараа нь өөрөө тэрийг хайчиж болно. Яагаад ингэ мөнгөн дүнгэнд яг хэвээр нэлтэх нь зүгээр вэ гэхээр жишээ нь энэ визэг 3-4 жилийн дараа нөгөө хүн үзээд тэгэхэд нөгөө мөнгөн дүн чинь шал өөр агуулгатай болсон ч байх юм лээ тий. За одоо нөгөө нэг нь арилахгүй байгаа жишээ нь 2 мөр болгосон ч гэсэн арилахгүй байгаа видеонуудыг сабтайтлуудыг яах вэ гэдгийг үзүүлээ. За би энэ дээр ревю хийх нөгөө редакторлах нэг ажил. Дараа энийг жишээ нь яаж солих вэ? Энэ улаан хэсэг, улаан анхаарлын тэмдэг гарсан байгаа сабтайтл руу очих юм бол шууд нэг дэлгүүрийн зураг дээр дараад эхнийх дээр дарах юм бол шууд тэр сабтайтл руу шилжинэ.
За энэ улаан тэмдэгтийг яаж ярлах вэ гэх юм бол ингээд маусаараа зүгээр жоохон татаад тэгээд өөрчилчих болно. Ямар ч хэлсэндээ нэг өгүүлбэр эхлээд юм дуусах хүртэл яг л нэг юм time duration дотор байх юм бол тэр доторх сабтайтлуудыг жоохон өөр байхад бол санаа зовх байхгүй. Тэг их мэтчлэн ингээд эднэрийг ингээд хоош нь урагшин татаад улаан тэмдэгтийг ажиллачих болно. За улаан тэмдэгт яагаад юм чухал юм бэ гэхээр хүн өмнөг уншихтаа жишээ нь энэ бол яг олон улсад мөрдөгдөх стандарт 1 мөрөнд 21 тэмдэгт. Энээс урт байх юм бол нөгөө хүн ч уншиж амжихгүй гэсэн үг. Тэгээд ингээд хэдийн ингээд хугацааг нь урагш нь хойш нь болгоод 2 мөр болгосон ч гэсэн ингээд нөгөө улаан тэмдэгт байсаар байх юм бол та тухайн сабтайтл дотор үгээ зөөлнө гэсэн үг юм аа. За энэ дээр тэгээд тэдгээр зарсан ирээдүйн өөрчлөлтөд хөрөнгөцөө гэх юм бол энэ дээр тэдгээр гэдэг үгийг энэхүү гээд өөрчлөлтч болно. Ядаж нэг тэмдэгтэр баг. За тэгээд гэдэг үгийг бас арилгахч болно. За энэ дээр жишээ нь түлж гэдэг ганц үг ингээд 2 дугаар мөр орсон. Зүгээр дээр энэ видеон дээр харахад ч гэсэн жоохон сони юу харагддаг байхгүй. Тэгэхээр буцаалаа. Нэг буцаас ч гэсэн нөгөө тий улаан тэмдэгт бол байх юм шүү. Тэгэхээр зүгээр нэг мөрөөр үлдээчих болно. За нэг жоохон хойшлуулад орчлуулчих. За гэх мэтчлээ ингээд subtitle translate болон review хийх нэ. За тэгээд нэг асуултын дөрөв би биэндээ бичих юм байх юм бол тус new note гэсэн хажуудлын цэцгийг ашиглаад би биэндээ янз бүрийн feedback message оруулж болно. За тэгээд дараа нь жишээ нь таны видеог яаж янзалсан, яаж edit хийсэн гэдгийг яаж харах вэ гэхээр нөгөө видео руугаа ороод за тэгээ өөрийнхөө орчуулсан хэллээ сонгоод за тэгээ эндээс revisions гэдэг энэ хэсэгт байгаа. Энд дээр тарчаад одоо чинь Сүня Туяа хоёр тийм одоо revision гэдгийг сонгоод заавалч одоо хоёрыг сонгоод compare revisions гэдэг дээр дарна. Тэгэхээр одоо чинь Сүня яаж ямар өөрчлөлт хийсэн байна вэ гэдгийг энэ дээрээс харж болох юм аа. За жишээ нь ингээд улаанаар бичсэн байгаа юм болохоор яг өөрчлөлт хийсэн хэсгүүд. За тэгээд зөвхөн цагийг нь өөрчлөн цагийн хувьд ямар нэгэн жишээ нь уртсан богиносгсон байх юм бол цагийн хэсэг нь улаанаар бүлэгдэж харагдаж байгаа. За гэх мэтчлэн энэ дээрээс ингэж